자, 해봤잖아. 오늘도 많이 들었다. 우리들 사진. 동구체 야외를 들어왔던 데가. 너무 맛있었네. 다행이다. 이거 한 개만 받들어. 맞췄다. 저 거의 가들 해줄 것 같아. 딘데셋 거의 혹시지도 오지. 이거 덕선 거 덕선 저 거인데. 가 들어가 왜 물어보냐? 아? 왔다. 와. 이름은 미스 같은 거일 거야. 아니, 그래, 자, 이제 세팅 거 어디 들리네. 제일 들리네.
Яса. Яса хоцлоо. Дахин нэгдэж. Сайн сайн байна уу? Чи явж ирчихэ. Гэсэн дээр нөгөө шигч. Сайн сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайхан таа сайхан амарсан уу гэж. Шишнэг үү? Вау, төмөр. За хэрэг төмөр нэрч.
Түр нэг сайжлах. Би тэн ахаа. Би ар. Ноцо би. Уга. Чмөгөө би бичлэг гэж байна. Оо. Чир чир дахиад аваам. Ки. Ни дөрөнө бэн. Дээ шахаж юм. Вау. Та. Oh. Эжи наас хэлэх гарья. Эм шиг яг юм шиг байна. Ой. Яаж гарах юм бэ?
бай. Яж яхт нь хариу ирээд дараад. Би чиндгэлчээ. Yo, creeper Саша, холт, надаас холт. Холт. Йош. Е. Тэр өглөөс хүртэл эндэл юм ухчихаас гэсэн чинь нөгөө агаар чи ингээ ороод ирсэн. Шаша. Йош. Төмөр бол барах. Түүч танахаар орж үтсэн ч математик орж ийн. Тэрч. Ха? Тэрч. Нэрэ. Яаж би танахаар орсон ч. За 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 за. Яаж орно? За өнөөдөр эпизод ингэ дуусгая да. Чи хүч чи чирэх гэдэг юм.
өндөр мөшлийн дээр туслаа байлтаа.